За энэ анхны энгийн гарч имий хийсний хараад хоёлаа дахиад анхны шатны бас газрын гарч имий хийн. Яг уу гэхээр хоёлаа гарынхаа арха бүлийг x хэлж байгаа. Нуруугаар чангалттай гараа мөрийн юм шиг доош нь тавиад толгой уушаа. Тэгэж нь хатгаар өөрө уушаа гадарлуулаа. Сугаа хавчаад тийш хийж. Энэ хамгийн энгийн бугаар хэлбэрчсэн гарч имий байгаа. Нуруудаа тэгсэр альжээ, мөр, шоо, хоёр толгой, гурван толгой зэрэг зэрэг ажиллаж байгаа учраас энэ баунт хийх 5-10 удаа хийх юм байна. За, хэрэв энэгээ хийж чадах юм бол дараагийн байдал нь хоёр гараа хоёр талдаа тавьж байгаа алдарч хий. Энэ байна ялангуяа гурван толгой дээр багтдаг мөрийн бүтэн тоотдаг эвхээсэн сайхан мөртөө болдог юм бол энэ зүйлийг бас доотлын 5 удаа хийх хэрэгтэй юм байна. За, энэ дараагийн үеийн нахин гэх юм бол хоёулаа хөлөө өвдөлтгүйгээр одоо хөлөө жийх юм байна. Гүлмийн дээр байрлуулж байгаа. Хөлөө өвсөв. Гараа ойрхон мөрний дор тавь. Эндээс нь ойрхон доош ирүү газар дуугаар бүх биеэ чангалаа дээш хөтлөн. Нуруу, ногоос мөр хөдөө хоёр талаа гурван талаа шуугээ. Ялангуяа одоо хоройд өндөрөд хөтлөн. Маш сайн ажиллаж байгаа. Энэ байцаасаа бас хийсэн бол дараачийн байдал гараа нээж байгаа. Ахи. Гурван дахь шинжилгээтэй. Мөн дөрөвний хийсэн мөрний бүхэн хүссэн авдаг болохоор ийм дөрөв байдлаас хийх боломжтой. За, ингээд барантай хамгийн анх шалгарсан хоёлаа. Ийм гутай хамгийн анх шатны ийм байдлаас хийсэн. Тэгээд суга хавчиж түлхсэн, алдаж түлхсэн. Ингээд дөрвөн янзар хийсэн байгаа. За, тэгэхээр энэ битэрийн одоо хүзүү мэн бас ажилтсан байгаа. Мөрний булчингууд ажилтсан. Гурван толгой, хоёр толгой шуу. Тэг ялангуяа ингээд бидний савргана тий. Өндөгний булчингууд хүртэл ингээд ажилтсан байгаа. Тэгээ нуруу мэн хүртэл одоо ингээд чамарч өгч байгаа маш таван хэрэгтэй. Тэгээд өвдөгний одоо гой шилэг баяр ингээд хүртэл ингээд чигд чамарсан. Тэгш байдлаа бүх бие хаж ингээд таач аваачаас өөрөөрөө хийж байгаа. Биеийн одоо өөр хэмжингээр эргүүлж байгаа. Ясаа одоо батих болгож байгаа гэсэн асуулт байгаа. За, тэгээд саяны дасгалуудыг гэрээ нөхцөл хэлтэй өдөрт хийдэг хэдүүдээ ерөөхдөө би болохоор бас нөгөө яг ингэж ийм байдлаас хийсэн шүү. Нэг сая хийсэн чинь нэг сая жилтхэн юм даа. Тэгээ энэ маань болохоор анхны шатны их биш байгаа. Хоёулын анхны шатны хоёр нэг нөө эхлээд би ярьсан хамгийн анхны шатны хэлмэл ханд өргөж үлхэж аахгүй юу? Тэгэхээр хамгийн анхны энийг гайруу хийдэг болчих юм бол газар хийх нөхцөл байгаа. Тэгэхээр хоёул энийг доотлол нь 5 хийгээд болно. Энийг 5 хийгээд дараачиг удаа энэ байдлаас хийсэн 5 байгаа штеп. Энийг бас 5 хийхэд болж байгаа. Тэгэхээр энэ хоёрыг хоёул анхны шатны төлөвлөлт өөрийгөө биеийн даах, өөрийн биеийн жингээрээ өөрийгөө эрүүлжлэх юм төлөвлөлттэй асуудал. Тэгээд энийг ерөөхдөө хийгээд гайвуу болоод ирэнгүүт хөлөө хашиж ийгээд яг гарт хэлтийн. Тэгнь гэсэн. Аа за за. Тэгэхээр ямар ч гэсэн ихний хэлтэнд бол хүмүүс маань хамгийн энгийн нэг нь энгийнээс эхлэх. Тэгээ хүн төрөө ашиглах юм бол илүү одоо өндөртэй байх юм байна шүү дээ. Тийм. Цаа ойлаа ингээд бүхэн биеэрээ ингээд хийдэг зүйлүүдийг хараасаа. Одоо ойлаа ганцилтай ямар зүйл хийж болохыг харуулъя. Муу айлхын энэ маань дотор эмгтөөчүүдийн бидний одоо нарийн өөх маань тий бас болгортой их тийм сул махтай болчтой. Тэрэн зариулсан бүсгүйчтэй зариулсан талбар зааж өгье. Хоёлаа биеийн жингээ мөн адилхан өвдөг нээлттэй суусан байгаа. Ганцилла бариад барьсан ганцилхад толгойноос нь бариад суга хавчаад агш нь буулгаж өгнө. За, одоо энэ зөөлн дээш нь татаад ганцилхад толгой босгож өгнө. Энэ үед хоёлын буугаа ас зэрэг ажиллаж байгаа. Одоо буугаараа ганцилхад толгой буулглаа. Хоош нь ганцилла буулгасан. Дал хөвтлөө явуулдаа. Дээшээ өргөлөө. Ганцилхад толгой босглоо. Тэгэхээр хажуунаас нь яаж хийх вэ гэвэл юм байна. Санаагаа тоглоом боловлаа. Гоогаа нуусан, тоогоо нуусан, алгашсан. Сумаан дайраа хийчихээс тийм юм болохгүй. Дээш өөрөө хоочинсан, гоогаа тоо дитацсан. Тэгэхээр эмхтэй жоод юм байна. Энэ чимхэстэй орж ирдэг. Ихэв чимхтэй ч үлээ. Тийм. Энийг хийхдээ суугаа маш зөв хавчих хэрэгтэй. Байнгын суугаа хавчаад хийх хэрэгтэй юм байна. Тийм, тэгэхээр оролт нь их сайн болж өгдөг. Энийг доодтаа аав хиймэл их зүгээр байгаа. Тэгээд яг энэтэй муу адилхан төсөлд хойлоод дөрөв үлж байгаа.
мөрний хэмжээнд тохоо ирээд одоо мөн амьд гэнцэлээ дээш өргөөд тохооны хаалтаа буугаар чинь энд дэ 1 секунд барайд эргүүлээ зөөлөн болгож ирнэ. Уртдаа байлаа. Аксин жисэн. Дахиад зөөлөн буулгаад угшаа хуйлаа ингэж мөлөөр авчирахгүйгээр яг доороо авчир. Эндээсээ тоолн жин. Энийг мөн нэг талаа 5-10 удаа хийх боломжтой. Тэгээд хоёр талаа хийх гэсэн. Зөөлөн усаа зөөлөн амьсаа. За тэгэхээр энэ мань муу ачин 3 цаг хэрсэн орж ирж байгаа. Яг ингэж барьж байгаад хош олгоо. Ингээд яг энэ таа болохгүй. Энэ бас фитнес дээр заажсан гэсэн бай. Гэхдээ яг ийм байрлалаас ш. Босоо байрлалаас очиж байгаа. Тийм. Фитнесийн нөгөө төхөөрөмж байдаг. Олон янзар хийгддэг. Тэг ялангуяа эрчүүдэд маш тохиомжтой л да. Эмэгтэй хүмүүс маань аваар тууасан бүчин бол нэг туртай биш. Нэг юм гэдэг илүү туртай юм арилгах маш их таснартай байдаг. Тэгээд жид нөгөө ихэвчлэн монгол хүмүүс маань ер нь бол цэгийг томтой те том үртэй охтод байдаг. Тэгэхээр ер нь бол тийм улам тийм том болох нь маш баг байдаг ерөнхийдөө. Тэгэхээр саний бүчин тасралт хийх юм бол юу юм л да. Аа тийм юу байгаа. Хурдан хурцтай хийх юм бол бүчин томрохгүй. А удаан зүйл их мэт томорно. А гэхдээ хоёроос яг удаан эсвэл энэ арын махыг арилгахын тулд хоёулаа хийж байгаа болохоор удаан дуу хийхэд зүгээр. Эхлээд бүх юм удаан хийж болчин ба зөв хөгжүүлээд дараа нь хөгжүүлэхээ болмоор байх юм бол маш хурдтай хийх хэрэгтэй гэдэг. Тэгээд тэг юм бол ийм хоёр талын давуу талтай хүн өөрөө хүсэж байгаа сонирхлынхаа давуу бүргэж үүсэх боломжтой юм байна. За дараагийн. За тэгээд дараагийн зөвлөлт хоёулаа одоо ташуу байдалтай хийх юм байна. Яг хоёулаа хагас суулттай бүгд газар. Одоо яг энэ цагаар гарынхаа алыг оруулж ирнэ. Өвднийхээ арт нөгөө гараа оруулж ирээд эндээсээ гар дээрээ жингээ аваад өвдгөө дээш. Энд мэд мөрмөнд ажиллаж байгаа гарын хожингууд бүгд ажиллаж байгаа мөртлөө бас харингууд тайлбарлах бас магадлал маш өндөр тасралтгаа. Энэ тасралтын нэгдэлтэй хоёулаа арга хийнэ. А хэрэв анхан шатны хүн байх юм бол нэгдэлтэй 5 хийнэ гэсэн. Тэгээд тэр өвдгийг бол заавал ингэж босгож жийх маш шаардлага бол байхгүй. Тийм. Тэгэхээр энийг зөв энийг энд нь дээш нь. Яг харинга тулгаад харингаараа босгож ирж хажууд гидний тасгал бас зэр орж ирж байгаа. Гартаа зэрэг. Тэгээд энийг нөгөө талтаа бас хийхээр тэр ярьж исэн мөр хоёр талаа гурвалах шүү. Зэрэг ордог юм гарын хөштөлтөл байгаа. Хоёла бас ингэж хийнэ. Яаж хийх вэ? Төхөөрөмжтэй хоёул хийнэ. Тэгэхээр төхөөрөмж маань. Яа, яаж хийх вэ? Одоо ирчүүдийн маш хэрэгэлдгээр гадаас хүнээр байрлалтай. Яг ихээр одоо бид нар ингээд газар байжгаад ийм байдлаар газар хийсэн шүү дээ. Энэс арай илүү үр дүн. Тэгэхээр энэ маань илүү доош оруулах нь өчтөө өндөртэй учраас доошоо бүтэн цэжрээ ороод дэш нь төлөх юм байна. Энийг мөн хоёрын төрөний байдалтайг адилхан арны хөлөө x бэж болно. Эсвэл арны хөлөө жийж бас болно. Аа тэгээд гараа ингэж алдарч болж байгаа. Эсвэл гараа одоо ингэж хөмж бас болно. Хүмүүний аль аль хэцэн баг хөдөлгөх юм сонирхолтой төлөвтэй байгаа шалтгаал нь л та. За дараагийн тренинг хийх тахал маань тухайн одоо битэрийн суг маш их ажиллана. Төрөний заасна хэвлийн цэглүүд маань ажиллаж байгаа. Мөн айлхам тайлны тасгал, гарын сайн булчингуудын тасгал цогцоор ажиллана. Тэгэхээр битэр маш сонголт тасар хэрэгтэй. Тэгээ хоёулаа танилцуулъя. Цогц одоо битэрийн бүх цаас хичээлүүд маань орсон байгаа. Гараа багнаа тайруулаад сугаараа хавчих байна. Зөвхөн гараа доор нь тавиад бие цэгтлээ. Одоо хэвлийн цэгт маань орж ирээд хөлөө авахд сүнгэтийн цэгт маань орж ирж байгаа. Ингээд энэ үед нуруу, суг гарын булчингууд тэгээ сонголтын бүх цэгт зэрэг орж ирж байгаа. Тэгэхээр энэ маань яаж хойлоо ингэж хийгээд ингэж бүтэрийн бүх ясууд маань гэрчж байгаа гэж ярьж байсан. Холбогч идвүүдийн бүгд одоо яснаас хийж хамгаалж байгаа. Одоо өөр өөр ха жингээр өөрөөр эргүүлж өгч байгаа гэсэн. За энэ цэгтээ одоо ингэ нэгтлээ. За нэг анхны шатны үнийг ганц хоёр хийхэд тоолдог. За дахиад нэг ганц удаа харуулчих. Гараа багнаа уусан.
зүүн гараа дуурайд талаа. Битэрийн заасан эзний хийдийн тасгал, гарлын тасгал, суу хавшдаг нэмэгдэж байгаа. Хүлээ авсан суугал болж ирж байгаа. За ингээд 1-2 толоо, тэгээд зөөлөн мөн. За ингээд байхад цахлыг үзүүлээ. За яг нь хоёлаа банаасаа барьж байгаа. Нэг тал болох юм байна. Тэгэхээр 2 сая танаа тал байсан. Одоо хоёлаа тал тал хийж байгаа учраас хоёлаа гараа дээр бороо бариад бүлмийн дээр зогссон байдлаараа тэгээд хүлээ зөөлөн. 5 4 3 2 1 зөөлөн буулаа. За энэ цахлыг бас доош нь хоёроо хийнэ. Тэгээд дуржаа нэг 5 явах тас тангалттай. Учир нь бас бүх биеийн жимээ татчих орсон удаа бидний одоо нэг өөрийн хүчний холбоос ингэ маш сайн амтай ажиллаж байгаа. Тэгээд нэгтэр маш сайнтай болж байгаа. Тийм. За дахиад нэг удаа харуулъя. Аль ч гараа дээр бороо байрлуулж болно. Сугаа сайн хавчиж өгнө. Нуруу чангалан нурууны бүхчин маань бас ажиллаж байгаа. Хүлээ авлаа. Гэдний хэрхэн ажилласан гар, шуу, мөр, нуруу бүх бүлчингууд маань ажилласан. За энэ зөөлөн хөдлөв. За ингээд бие татгалзал. Ингээд бас анхан шатнал байгаа. За хоёулын дараагийн шинж болохоор одоо хүлтэн хамт хавсарсан суулга. Ялангуяа бид чинь их урж ирдэг. За тэр маань яг үүгээр хойлоо. За ийм байхлаас хүлээ өгөө. Индэ бүл дээр нүцгэн. Аа зөв. Тийм яг гэж хэлгээд хамтгий. Тэгэхээр энэ маань яг үүгээр одоо бид тэр гуруунаас үлэн хөтлөх чинь ажиллаж байгаа. Андарч юм бол ингээд тас ингээд зурцсан байгаа юм. Өвлийн хөтлөнд ажил өгүүлж явуулж байгаа юм цогц. Тийм ээ гатагаа. За дахиад нэг хоёр харуулъя. Сугаараа орсон байгаа зүүн гарын доор баруун гарын дээр орж ирсэн. Хүлээ авсан. Ирлээ. Эргүүлээ. Баруун орсон. Энийг удаанаар хийх юм бол биш зүйл юм байна. За, арай хатчих үү гэж байлаа. Сүмэн жоохон хүнд шилжүүлэх гэж байгаа. Яхуу гэхээр хоёлаа хүлээ нээлттэй сайгаа. Тэгэл бие дэж нь татгай. За, хайлны хөдөлгөөн бол гэдэг үү? Тийм тулна. За, оролтой байсан. Нэг татаад, гурав тулна. 1 2 3. За, зөвхөн хасаа. Энийг бас анх удаа ихдээ 2 удаа хийвэл ах зүгээр. Тийм ээ. Ялангуяа одоо бид тэрийг бүх
гар нь явсан хоёр хөлн зэрэг. Гараа гэрчэн зөөгөл хоёр хөлн зэрэг. Тэгээд эндээсээ хоёлаа. Нөгөө юм хийх юм биш. Би болохоор ингэж яалаа гэж боддоо. Дугаар сарыг өпөөл бүрчгийн сараар заадаж байна. Үзэгч та бүхэн уян алдархаа хөдөлгөөн урлаг спортыг хослуулсан өпөөл бүрчгийн дасгал хөдөлгөөнийг өглөөний хэмнэлт нэвтрүүлгээс хүлээ авч үзээрэй.